Тэнд яг ажилдаа тараад тэгээд зорин зорноо шаарч тэгээд амар их чухал хөдлөж хэвчээс тэгэхгүй юм бэлдэн бэлд ирсэн. Тэгээ бүр яг найз хаан төрсө өдрөө дүү хаан төрсө өдрөө. Тэгээд энэ зинх сайхан болсон шүү дээ. Ой. Өөр айгу гоё юм хэвчтэй юм. Амар стилтэй тэгээд артын дурнуудыг яаж гоё хөндлөлтөөр уулзуулах юм те. Тэрийг үзүүлж байна, харуулж байна. Одоо орч үеийн хүмүүсийн сайн мэдрэмжтэй гоё бүсгүй л гэж харлаа. Амдаа тоололт нь бас маш сайн байна. Амар тийм юм. Хатаа заргаж үзлээ. Ийм гоё. Гоё бүсгүй харсан да, тоололтын үзсэндээ зүгээр амар гоё юм те. Эрдэнчүүд уучлаа ингээд доктороо охин тоололт ингээд үзээд өнгө цай дууслаа. Тоглолт үнэхээр сайхан. Өрмөц шинжлэг маш сайн тоглолт боллоо. Үзэлдэг удаавааш нь дээд түвэн үтгий үзвэ. Ой театрын салхийг хагассан дүр үзэгчтэй тэгээд үзсэн доктургүй охины хамт ирсэн юм шиг байна. Тэр тийм бүгдийн зүгээс бас толгой маш одоо маш их баяртай. Яг над тоос авсан шиг байна. Одоо ёлын ам гээд мөнхийн нөгөө нэг өстэй идэг. Хоёр дахь хавцалт нь болохоор бүр ингэдэг одоо архны орош ингэж шат тавиад айгүй гоё сүм барьцсан. Аа гурав дахь ам нь болохоор тэр чигээрээ хоёр том арцтай бол зөвхөн арц ургадаг. Тэгээ мохор шивэртэй ам гэж одоо 3 км шахуу юм өндөртөө ам мөсөнд тогтцтай өвөл зонгүй мөс байдаг. Өвөл амчуудаа баярлаа. Амсгүй. Амсгүй. Тэгээ баярлалаа. Тэгээ гомдох маргааш гээд